Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ээлжид зөвлөгөөн Чингэлтэй дүүргээс эхэллээ. Чингэлтэй дүүргийн засаг даргын тамгын газар баялаг бүтээгчдийг дэмжих холбоо, төрийн бас байгууллага хамтран Чингэлтэй дүүргийн ажил олгогч баялаг бүтээгчдийн зөвлөгөөнийг 2019 оны 11-р сарын 22-нд зохион байгууллаа. Зөвлөгөө нь өөрөө баялаг бүтээгчдэд олгодог зээл тусламжийг хүртээмжтэй болгох, дүүргийн зүгээс баялаг бүтээгчдэд хэрхэн дэмжиж ажиллаж байгаа болон хөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх, хүртээмжтэй ажлын байрыг бий болгоход дүүргийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаагаа явуулдаг аж ахуй нэгж байгууллага, бизнес эрхлэгчид иргэдийн хамтын ажиллагааг нэмэгдүүлэх, харилцан мэдээлэл солилцох, төгсөгчдийг ажлын байранд зуучлах зорилгын хүрээнд ярилцав. Чингэлтэй дүүрэг засаг захиргааны нэгж 19 хороотой, 170 мянга гаруй иргэнтэй. Тус дүүрэг 9764 аж ахуй нэгж, 981 төсөвт болон төрийн бус байгууллага, төрийн болон орон нутгийн өмчөд 10 үйлдвэрийн газартай. Жилд нийт 14.9 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүний үйлдвэрлэл, 21.8 тэрбум төгрөгийн борлуулалт хийж байна. Энэ үеэр Чингэлтэй дүүргийн засаг даргын 2018 оны А145 дугаар захирамжийн хүрээнд 8 аж ахуй нэгжийн бараа бүтээгдэхүүнийг шалгаруулан Чингэлтэйд үйлдвэрлэл лого ашиглах зөвшөөрлийг олгон батламжиллаа. Мөн баялаг бүтээгчдийг дэмжих холбооны Чингэлтэй дүүрэгдэх салбар хорооны гишүүн, баялаг бүтээгч Аму Пүүц компани захирал Мөнх Наран, Бат Сэжүү компани захирал Бат Жаргал, 15 дугаар хорооны иргэн Жаданбаа нарыг баялаг бүтээгч медалаар шагналлаа. Сүхбаатар дүүрэг салбар хороотой боллоо. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо Сүхбаатар дүүргийн засаг даргын тамгын газартай хамтран зохион байгуулсан Сүхбаатар дүүргийн баялаг бүтээгчдийн анх дугаар уулзалт хэлэлцүүлэг боллоо. Тус уулзалт хэлэлцүүлгээр энэ онд батлагдсан хуулийн шинжилсэн найруулга, шинэ хуулиудад ямар боломж байгаа зэрэг олон асуудлыг хөндөж, баялаг бүтээгчдэд танилцуулж, тулгамдж буй асуудлуудыг хэлэлцлээ. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо 21 аймаг 7 дүүрэгт салбар хороотой. Сүхбаатар дүүрэгт салбар хороогоо байгууллаа. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны үйл ажиллагаанд тус дүүргийн баялаг бүтээгчид идэвхтэй оролцож, үйл ажиллагаагаа албан ёсоор эхлүүлж, 50 гаруй жижиг дунд бизнес эрхлэгч холбоонд гишүүнээр элслээ. Холбооны гадаад харилцаа Турк улсаар өргөжөв. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо жил бүр олон улсын үйлдвэрлэгчдээс туршлага судлах зорилгоор бизнес аялал тогтмол зохион байгуулдаг. Тэгвэл 2019 онд баялаг бүтээгчдийн төлөөлөл U-Travel аяллаа компанитай хамтран бүгд найрамдах Турк улсын жижиг дунд үйлдвэрлэлийн үйл ажиллагаа, үйлдвэрлэлтэд танилцж, туршлага судалгаар тус улсын Анаталия хотыг зоржээ. Бүгд найрамдах Турк улсын хүн амын 80 гаруй хувь нь үйлдвэрлэл эрхэлдэг бөгөөд хүнс хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэрийн салбар голлон хөгжжээ. Хүнсний хэрэглээгээ дотоодосоо бүрэн хангаа зогсоохгүй, жимс жимсгэн хүнсний ногоо зэргийг хадагшаага экспортлдог. Мал аж ахуйн гаралтай түүхийн эд материалаа дотооддоо чанартай боловсруулж, эдсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлээр дэлхийд дээгүүр тооцогддог улс юм. Үе дамжсан өрхийн үйлдвэрлэл, жижиг дунд үйлдвэрлэл хөгжсөн энэ улсад эмэгтэй бизнес эрхлэгчид болоод стартапуудыг бодлогоор дэмждэг байна. Баялаг бүтээгчдийн хамгийн ихэнд танилцсан үйлдвэр бол бүгд найрамдах Турк улсын Денсли хотод үйл ажиллагаагаа явуулдаг Сери Кая гутлын үйлдвэр байлаа. 40 жил тасралтгүй үйл ажиллагаагаа явуулсан тус үйлдвэр өдөрт 3000 хос гутал үйлдвэрлэх хүчин чадалтай. Өөрсдийн нэрийн бүтээгдэхүүнийг Польш, Израиль, Орос улбооны улс, Унгар зэрэг улсад экспортлдог байна. Туркийн жижиг дунд үйлдвэрлэлийн 70% нь гэр бүлийн бизнес буюу үрхийн үйлдвэрлэл байдаг. Үрхийн үйлдвэрлэлээс гараагаа эхлүүлсэн мебелийн үйлдвэртэй баялаг бүтээгчид мөн танилцлаа. Тус үйлдвэр нь 30-аад жил Денсли хотод тавилгын үйлдвэрлэл эрхэлж ирсэн бөгөөд зөвхөн захиалгаар үйлдвэрлэлээ явуулдаг байна. Бүгд найрамдах Турк улсын эртний хотуудын нэг Севрил хотын дарга Ниази Варуулын урилгаар баялаг бүтээгчдийг дэмжих холбооны төлөөлөл тус хотод зочиллоо. Газар тариалан хөдөө аж ахуйн салбар голлон хөгжсөн тус нутагт бүх төрлийн жимс жимсгэн тариалдаг. Нийт тариалалтын зөвхөн 1% нь хотын жилийн хэрэгцээг бүрэн хангаа зогсоохгүй, үлдсэн хувийг нь ойрын хотуудад нийлүүлдэг байна. Ноён Ниази Урал баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баярыг хүлээн авч уулзаж, цаашид хамтран ажиллах хүсэлтэй байгаагаа илэрхийллээ. Тиймдээж цаашид урт хугацаанд доктортой хамтран ажиллах өргөн боломжоо бүрэн ашиглахын тулд маш идэвх санаачлагтай байх болно гэдгээ харилцан илэрхийллээ. Жижиг дунд үйлдвэрлэлийн судалгааны салбар дахин нэг эрдэмтэнтэй боллоо.
Монгол улсын Эрдэмийн их сургуулийн докторант Азим хаан Ардаах Казахстан улсын жижиг дунд үйлдвэрлэлийн бодлогоор саяхан докторийн цэрэг хамгаалсан бол энэ удаа тус сургуулийн докторант Ундрага Монгол улсын жижиг дунд бизнесийн санхүүжилтийн эрсдлийг үнэлэх аргачлал сэдвээр доктор цэрэг амжилттай хамгааллаа. Тэрбээр эрдэм шинжилгээний ажилдаа Монгол улсын жижиг дунд үйлдвэрлэгчдэд нэн тэргуунд тулгамддаг санхүүжилтийн асуудлыг өндөж, тэдний санхүүжилтийн эрсдлийг тооцоолох аргачлалыг олон улсын жижигтэй харьцуулан өөрийн орны нөхцөл тохируулан боловсруулжээ. Түүний эрдэм шинжилгээний ажлыг баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч доктор профессор Даваа Баяр удирдсан байна. Үйлдвэрлэгчдийг дэмжих холбоод санамж бичиг байгууллаа. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн өмнө тулгамдж буй асуудлыг шийдвэрлэж, үндэсний үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг гадаад зах зээлд гаргах үйл ажиллагааг нь сурталчлан дэмжих нэгдмэл зорилготой баялаг бүтээгчдийг дэмжих холбоо, Монголын үйлдвэрлэгчдийг дэмжих холбоод хамтран ажиллах санамж бичигт гарын үсэг зурлаа. Талууд ийхүү санамж бичиг байгуулснаар жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн хэрэгцээ шаардлагад үндэслэн эдийн засгийн болон худалдааны чиглэлээр үзэсгэлэн худалдаа, экспо хурал, семинар хамтран зохион байгуулж, бичил буюу гарааны бизнес эрхэлж буй үндэсний үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих ажлыг эрчимжүүлэх юм. Монголын үйлдвэрлэгчдийг дэмжих холбоо нь 2014 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд арьс шир, ноос ноолуур, зөөлөн ойдол, бэлэг дурсгал, гар урлал зэрэг дотоодын 260 гаруй үйлдвэрлэгч аж ахуй нэгжтэй хамтран бүгд найрамдах хятад ард улсын өвөр Монголын өөртөө засах орны 8 муж 11 хотод жилдээ 10 гаруй удаа үндэсний үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг сурталчлан таниулсан үдгслэн худалдааг зохион байгуулсаар иржээ. Ингэснээр үндэсний үйлдвэрлэгчд болох баялаг бүтээгчид Монгол улсын төсөвд 60 гаруй тэрбум төгрөгийн орлого оруулсан байна. Зээлийн Батлан даалтын сантай хамтын ажиллагааны санамж бичиг байгууллаа. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо Зээлийн Батлан даалтын сантай хамтран ажиллах санамж бичгээ шинжилэн байгууллаа. Талууд 2015 онд анх санамж бичиг байгуулж хамтын ажиллагаагаа амлалтын ёсоор баталгаажуулж байсан бол 2019 онд дээрх санамж бичгийг шинжилэн байгуулав. Энэхүү хамтын ажиллагаа нэг шат агснаар жижиг дунд үйлдвэр эрхлэгчид, үндэсний үйлдвэрлэгчид, баялаг бүтээгчдийг дэмжих хэрэглэгчдийн үндэсний үйлдвэрлэлийн хэрэглээг өсөн нэмэгдүүлэх, үйлдвэрлэгчдэд зээлийн батлан даалтын дэмжлэг үзүүлэх зэрэг боломжууд бүрдэх юм. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баяр жижиг дунд үйлдвэрлэгчдийн хувьд хамгийн хүндрэлтэй асуудал бол зээлийн барьцаа, батлан даалт байдаг. Тиймээс зээлийн батлан даалтын сантай холбоотой мэдээллийг жижиг дунд үйлдвэрлэгчид болон холбооны гишүүн байгууллагууд хүргэж хамтарч ажиллах шугамаар санамж бичиг байгуулж байна гэв. Зээлийн Батлан даалтын сангийн гүйцэтгэх захирал Батбаяр, Зээлийн Батлан даалтын санд Азийн хөгжлийн банкнаас 2021 он хүртэл жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмждэг Батлан даалтын тогтолцоог сайжруулах төсөл хэрэгжиж байгаа. Энэ төслийн хүрээнд бид хоёр талын хамтын ажиллагааг улам сайжруулах санамж бичгээ шинжилэн байгууллаа гэлээ. Он шийдэл төрийн бус байгууллагатай хамтран ажиллахаар гарын үсэг зурлаа. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо үүсгэн байгуулагдсан цагаас хойш жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн хэрэгцээ шаардлагад үндэслэн баялаг бүтээгчдийн өмнө тулгамдж буй асуудлыг эрчимтэй шийдвэрлэх чиглэлээр дөрвтэй бодлого, төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсээр ирсэн. Тэгвэл 2019 оны 10 дугаар сарын 22-нд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд хууль эрх зүйн дэмжлэг үзүүлэх зорилгоор баялаг бүтээгчдийг дэмжих холбоо он шийдэл төрийн бус байгууллагатай хамтран ажиллах санамж бичигт гарын үсэг зурлаа. Цаашид талууд хамтран ажилласнаар төрийн бус байгууллагуудын зорилго үйл ажиллагааг уялдуулж жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдэд болон цаашлаад нийгэмд үзүүлэх дэмжлэг эерэг үр дүнг нэмэгдүүлэх чухал ач холбогдолтой юм. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос санаачлан гаргасан Бүгдэр жидүү номыг танд хүргэж байна.